Сэмэн намайг Гянтангийн Чанцалдулам гэдэг. Би гэрэл зураг гитардаг. Мөнсийн компьютер график дизайны ангийг төгссөн. 2014 оноос гэрэл зурагтай анх танилцаад тэрнээс хойш байнга зураг дараад явж байгаа. Яг нэг сар ингээд гэртээ байгаад гэрт маань хүн байхгүй би бүр ганцаараа яг л нэг дөрван ханы донд юм суугаад байгаа юм шиг мэдрэмж төрөв. Тэгээд нэг удаа Dreamers Day гээд кино өдрлөг дээр кино үзчихэд явж байхдаа найзтай жоохон сэтгэл санаа гундуухан байгаа тухайга ярьсан чинь чир нь ажилд орох хэрэгтэй байхаа гээд надаа Biz Network-ийн говийн анкетыг явуулсан байхгүй. Тэгээд би за ер нь бүглээд үзчихдэм хэрэгтэй би ч одоо бараг оронч гэж байх тийг бодоод тэгээд анкет бүглээд орсон чи ярьслаханд дуудаад тэгээд намайг нэг шайлны зураг ав гэдээ тэгээд шалгуулаад тэгээд орж ирсэн. Тэгэл тэрнээс хойш ер нь одоо фэшн зураг авдаг болсон гэх үү. Вогитал дээр фотовог гэд болон байдгийг мэдсэн гэрэл зурагчдад зөвхөн зориулсан. Тэмцээн нь одоо 7 хоногийн эхний 3 өдөр нь одоо өглөөний 8-аас оройн 8 хүртэл өдөрт 2 зураг явуулах боломжтой тийм болон байсан л та одоо платформ хэсэг. Тэрэн дээр би зураг явуулаад үзсэн чинь тэмцээд тэнцнээч мдэггүй ер нь тэгэл явуулахар л орчтой байх гэж бодсон чинь дараа нь ахаа зураг явуулсан чинь тэр зураг маань орохгүй. Тэгэхээр нь би яагаад явахгүй нэгэд ахаад тэр зураг явуулсан чинь ахаад орохгүй байгаадсан байхгүй. Тэгээ гайхаад ясан чинь танилцуулгын ахаад нэгтлаад уншсан чинь тэнцэн зөвхөн нөгөө нэг явуулсан зураг болгоныг маань шалгаад тэгээд оруулдаг байсан юм билэ. Тэгээд тэр орсон зурагнуудаасаа best of болон pick of the day гэж шалгаруулдаг. Тэгээд миний зарим зурагнууд нь одоо best of болж шалгараад байсан. Тэр нь надад маш их урам зориг өгсөн. Бүх юм дээр нөгөө нэг чин сэтгэлээсээ хандахыг хүсдэг гэх юм уу? Тэгээд одоо чин сэтгэлээсээ хийсэн юмны хариун ингээд байнга ингээд маш сайхнаар ирж идэг. Надад Монгол залууст өгөх зөвлөгөө бараг байхгүй юм шиг санагдаж байна. Ягаад гэвэл тэд нар маш их чадварлаг бас өөрөө өөрийнхөө үзэл бодолд одоо үнэнч байж чаддаг. Хийхийг хүсэж байгаа юм аа хийж чаддаг болсон санагддаг. Хамгийн гол одоо чухал зүйл нь хүн болгонд хэлдэг штеп нэг тууштай байх гэд маш олон хийж чаддаг юм байгаа одоо сэтгэлдээ байгаа тэр болгоныга нөгөө нэг олон ингээл унсанж бай хийж чадахгүй юм гэсэн чи хийхгүйгээр ингээд орхиод өөр юм руу орчдаг нөгөө нэг дараа нь харахад одоо үлдэцгүй байх магадaltaй юм шиг надад санагдав. Тэгэхээр төвчээртэй тууштай байх нь хамгийн хэрэгтэй байна.